За, сайн байцгаана уу үзэгчдээ, Seal Content-ийн 8 дахь дугаар эхэлж байна. Миний гарт одоо энд манай модель Золбоо зурагчин АБ хоёрын одоо хүч хөдөлмөрөө шавхаж хийсэн уран бүтээл одоо энд ингээ бэлэн байна. Манайх хамтран ажилладаг Canvas Art-ын одоо бидэнд барьдаг бэлэг. Энэ тээвэрлэлтийн алдаанаас болоод ингээ жоохон задарсан байгаа шүү үзэгчдээ. За, одоо тэгээд зургаа зочиндоо гардуулж өгье. Бүгдээрээ ямар зураг гарсныг харцгаая. Сан! Энэ зураг гарсан байна үзэгчдээ. За. Ингээд зургийг гардуулж өгье. Манай нэвтрүүлэгт орсонд маш их баярлалаа. Энэ гэхдээ Canvas Art үнэхээр гоё хийсэн шүү. Ямар гоё юм бэ? За, энэ цаас decoration тавьчих. Ёстой гоё юм. За, ийм зураг гарчээ. За, энэ нөгөө манайхтай хамтарч ажилладаг Canvas Art-ын бидэнд одоо угааж өгч байгаа зураг. Манай Canvas Art манайхтай одоо хамтарч ажиллаад 8 дахь дугаар хүртэл явж байна. Тэгээд нөгөө бидэнд үзүүлдэг хөнгөлөлт, урамшуулал нь яг хэвээрээ байгаа. Энэ яадаг вэ гэхээр зэрэг манай нөгөө нэвтрүүлгийн үзэгчид байна шүү дээ. Үзэгчид SEAL 2026 гэсэн купон кодыг эдний одоо сошиал хаяг Facebook, Instagram, одоо вебсайт руу илгээгээд тэгээд 20% хөнгөлөлттэй юм зураг угаалгадаг юм одоо эрхийг бидэнд өгдөг байгаа. Манай нийт үзэгчдэд өгдөг байгаа. Чи ч гэсэн одоо нөгөө бусад зурагнуудаа угаалгах гэвэл 20% хөнгөлөлттэйгээр эднийхээр угаалгах боломжтой гэсэн үг. Аха. Баярлалаа. Одоо хаана тавих вэ гэж бодож зогссон. Энэ одоо бараг ингээд хүрхээр ингээд ийм бэржгэр нь ингээд яг булчин судас мудас ингээд мэдэгдээд байгаа юм шиг. Одоо энэ удаагийн дугаарт маань одоо маш сонирхолтой зүйлс одоо та бүхэнд хүлээж байгаа. Тэр юу гэхээр зэрэг маш онцлогтой. Нэг дугаарт 10 модель зэрэг оролцож байгаагаараа маш онцлогтой ийм дугаар болж байгаа. За, бүгдээрээ ямар 10 модель биднийг хүлээж байгааг харцгаая. Одоо миний байгаа газрыг та нар харж байгаа. Энэ зүгээр нэг орон сууцны гараж. Эндээс та нарт та бүхэндээ маш сонирхолтой нэгэн дугаарыг хүргэх гээд одоо ингээд манай хүмүүс маань цуглдсан байна. Энд ямар хүмүүс одоо өнөөдрийн дугаарт маань оролцож байна гэхээр Power Expo фестивалаас зохион байгуулдаг Racing Top Model Asia тэмцээний шилдэг 10 оролцогч. Манай өнөөдрийн зурагчин болоод өмнөх дугаарт оролцсон Аби. Одоо энэ тэмцээний бүх зураг авалтыг хийж байгаа зурагчин байгаа. Туузаар ингээ орсон Dangerous-ийн туузаар ороосон юм зураг авалт хийж байгаа. Хүч. За, За, сайн. Ажил тавлаг байх. Алж байна да. За, уран бүтээл өндөр. За, уран бүтээл өндөр. Шинэ зураг авалт, шинэ уран бүтээл туурвал. Мэдээж нөгөө автын моделүүд гэдэг утгаараа нь жоохон тэгшмэл биш. Яг нөгөө fashion модель биш те, нэг юм жоохон чөлөөтэй юм маягтай яг. Бид нар яг бүх төрлөөр авч байгаа л да зургууд. Эндээс одоо хичнээн зураг гарах юм? Яг ерөнхийдөө ихэвчлэн манайх нэг зураг авалтаар нэг модель нэг л зураг сонгогдож edit хийгдээд тэр зургаараа өрсөлдөж байгаа гэсэн. Манайх чинь дан фитнесийн тамирчдаар явж ирсэн. Одоо энэ бол яг бас анхны удаагийн ийм гоё дугаар болж байна. Олон модельтай дугаар болж байна. Зураг авалт ямар вэ? Тэжгүй шүү. Тэжгүй. Чиний хэдэн зураг даруулсан байна? Одоо яг нэг 5 6 зураг талаар. Даруулсан зураг болгон дээр сэтгэл ханамж ер нь хэдэн хувьтай байсан? Зураг болгон дээр бол бүр шал өөр төрхөө харж байгаа, өөрийнхөө хэзээ ч харж байгаагүй төрхөө дээр харж байгаа. Сэтгэл ханамж бол үнэхээр өндөр байгаа. Өмнө нь бол загвар өмсөж байгаагүй. Тэгээд анх удаа орж үзээд өөрийгөө сорж байгаа юм л. Тэмцээндээ түрүүлээд дахин уулзахын мөржид ерөлийг өргөн дэвшүүлье. За, сайн байна уу? Яа, одоо ингэ За, харин тий, одоо ингэ яриа байж байхдаа чамаас хэдэн юм тодруулна да. За, би болохоор Racing Top Model Asia төслийн creative producer-аар ажиллаж байгаа. За, тэгээ төслийг санаачилж, зохион байгуулж, одоо бүх системийг бүрдүүлж явж байгаа. Тэгээ манай баг хамт олон болохоор Power Expo Festival гээд Азийн шилдэг автоспорт одоо тэгээ шагналт одоо 14 жилдээ зохион байгуулагдаж байгаа ийм тэмцээн байдаг. Racing Top Model гэж шинээр одоо ийм моделийн концепт Монголд хийж болох юм байна гэж. За, энэ жил Азийн шилдэг болсонтой бас холбогдуулаад international түвшинд илүү гарч одоо зохион байгуулагдаж байгаа гэсэн үг. За, тэр ч утгаараа гадны одоо агентлагууд руу кастинг явуулаад тэгээд ер нь. Confirm хийсэн 6 модель байсан. Тэгээд наашаа яг хүрэлцэн ирсэн 4 модель байснаас эцсийн байдлаар 3 модель маань үлдчихсэн, 10 модель байгаа гэсэн үг. Нэг баг ингэж болж ингээд Одоо харагдаж ингээд тий. Тэгээ ажлаа маш амжилттай дуусгадаг байгаа. Хүү, энд хараа. Энэ бүр алж шít үзэгчид хараа. Вьетнам улсаас одоо энэ над тэмцээнд оролцох гэж ирсэн модель. So how are you feeling about coming to Mongolia and joining this contest? Yeah. Монгол бол миний хувьд ингээд цоо шинэ ертөнц байгаа. Тэгээд айгуу сэтгэл хангалуун байгаа. Тэгээд хүмүүс нь аймар таалагдж байгаа. Тэгээд бүгдээрээ надад аймар тусалдаг. Тэгээд заавал буцаж ирмээр одоо сонирхолтой байгаа. Ер нь бол айгуу enjoy хийж байгаа л гэж хариулж байна. I want to come back again. Okay, good luck. Thank you so much. Chicken time. Chicken time. Өмнө нь ийм зурганд орж байгаагүй болохоор аймар өөрийгөө сорьсон тийм галзуу. Тэгээд тэр нэг асуулт масуулт ч гэсэн юм сахилгагүй тийм нөгөө нэг мото гээл зүгээр юм юу л хар боди тиймэрхүү юм өмсөж байсан болохоор ийм ингэж ер нь орж байгаагүй. Энэ одоо тэмцээн эхэлснээс хойш чиний хэд их зураг авалт явж байна? Аа 5-аас 6 юм. Сая хэдэн шот гарав? Эндээс хэдэн зураг гарах юм? Эндээс нэгээс хоёр зураг сонгож байгаа. Үсний засалт, нүүр будалт эдийг чи өөрөө хийж чинь эсвэл өөр та нарт одоо мейкапч байна уу? Аа, бид нар цаанаас нэг мейкапч үс засалч гаргаж өгдөг байхгүй юу? За амжилт. Одоо тэгээд өнөөдөр зураг чинь дууссан тий? Аа. За. Амжилт хүсье. Энэ харин болдгоо. Энэ уг нь болчвол энэ Англиас ирсэн модельдээ гоё утаа өгөөд энэ улам гоё дээр нь улам гоё болгочмоор байдаг. Яа идэ. Гоё ингээ цацчмаар байдаг. So how you feel about for this photo shooting? А ер нь маш их таалагдж байна. Ингээд сэдэв нь тэгээд хувцас нь бас айгүй сонирхолтой байна. Өмнө нь Монгол улсад ирж ирсэн үү ер нь? This is my Анх удаага Монгол улсад ирэлцэж байна. Тэгээд өнгөрсөн хоёр дахь өдөр ирсэн. Тэгээд үнэхээр гоё байна. Монголын ийм одоо зурагчинтай ажиллах, тэнд байгаа зурагчинтай ажиллах хоёрын ялгаа байна. I feel like there's been Өмнө нь нөгөө оролцож ирсэн зураг авалтуудаас маш өөр өөр одоо газар өөр өөр ийм сэдэвтэй зураг авалтууд оролцож байгаа болохоор өөрт нь маш их сонирхолтой, тэгээд хөгжилтэй бас өөрийг нь айгүй сорьж байгаа тийм зураг авалтууд орж байгаа одоо өөрөө бас айгүй баяртай байгаа. Одоо дараа жил дахиад зохиогдохоор зэрэг ирж оролцох уу? Yes, definitely. За, амжилт хүсье. Энэ жилийн тэмцээнд амжилт хүсье. Мэргэжлийн тэмцээнд нь бас амжилт хүсье. Thank you. Сэтгэлээсээ зураг авалтын сэтгэлээс. Дажгүй шүү. Гэхдээ яг бодсноос жоохон дутуу байх болчихлоо. Яагаад дутуу болж байна? Яг нөгөө нэг яг доошоо яг сууж болохгүй болохоор. Хугацаандаа баригдсан уу? Хугацаандаа баригдчихлаа. Бусдаараа ч сайн байсан. Чи уг нь гэхдээ сая чамайг харлаа хийсэн. Бусдаас арай өөр одоо ондоо ондоо юм сэтгсэн байж тээ. Хоолойгоо боолоо, татууллаа. Харин тий яг нөгөө нэг одоо өмссөн хувцас нүүр будал байгаа байдал одоо орчинтой тохируулаад яг тийм зүйлийг гаргаж ирж сэтгэхгүй бол болохгүй шүү дээ. Амжилт хүсье. Баяр хүргэе. Одоо яг энэ модельүүд шүү дээ, тий. Царай төрх бол яг Ази төрх, одоо юм Европ төрх гэдэг дээр. Ер нь аймар ялгаа гардаг нөгөө нэг гэрэл нүүрэн дээр буугаад гарч байгаа сүүдэр те. Монгол хүний нүүр болохоор нэг юм сүүдэр нь айгүй хэцүү дэх. Одоо Европ хүмүүс дээр сүүдэр бүр айгүй гоё гарч ирдэг. Хамар юм өндөр нүд хөнхөр те. Надад бол айгүй гоё санагдав. Ийм маялгаар хөөрхөн чи яа. Хөөрхөн. Хөөрхөн. Чи харал та тэр. Би ямар яасан юм. Үзэгчдээ хар даа. Ийм хөөрхөн охиныг яаж байгаа чи? За, одоо тийш гэрэл гаръя. Сэтгэгдэл хэр байна? Ер нь дажгүй шүү. Яг миний хувьд яг иймэрхүү нөгөө нэг гадаадын зурагнууд байдаг шүү дээ. Иймэрхүү зураг ололтонд орох ер нь бол бас бодолтой байсан болохоор яг юм хүссэн зураг ололтонд орчиход бол айгүй баяртай. Топ 10-д шалгарсан бүх моделиуд дотроос хамгийн залуухан нь хамгийн бага нь гинэ. Би аваад ирэхээр газ нэг жоохон яриа авчих гэсэн. Амжих нь амжихгүй нь. За, сэтгэгдэл хэр вэ? Сэтгэгдэл бол маш өндөр байгаа. Өндөр байгаа. Чи нэг өөрийнхөө яг авахуулъя гэж бодож ирсэндээ өөрөө хүрч чадж байна уу? Ахаа, би бүр сургуулиасаа чөлөө авч ирсэн болохоор аймар сэтгэгдэл бүр маш их өндөр байгаа. Бэлдсэн, давтсан позодоо бүгдийг энд хэрэгжүүлж чадж байгаа зү. Аа. За, амжилт хүсье дараагийн зурганд. Би ингээл хүн болгонтой очих гараараа л яваад байгаа. За, би хэд модель вэ? Энэ ч одоо бараг 9 мөс болж байна. Одоо дууслаа. Аа, сүүлээсээ 9 чинь сүүлээс 2 дахь нь гэж. Одоо нэг байгаа. Тэ? Зураг өнөөдрийн зураг хэр вэ? Гайгүй үстэй. Гайгүй амжилттай юу? Аа, ер нь чанга байна. <laughs> Чанга байгаа нь чиний зүгээс чанга байна уу? Моделиудын зүгээс чанга байна. Миний зүгээс нөгөө эдний жишээ нь үс нь нэлээн янз бүр эвгүй засалтай тий. Тэгээд нүүрэн дээр нь гэрэл сүүдрийн таарал тараагаад. Моделиуд бол сайн байна уу, сайн байна. Wait a minute, can't tell if I like ya. Gotta make sure you know how to shake it like her. За, зураг авалтын сэтгэгдлээс бол. Ер нь гоё. Сонирхолтой. Юу сонирхолтой вэ? Ингэж муухай бөөрөнхий хариулахгүй. Одоо нөгөө нэг хийгдсэн хувцас биш болохоор яг өөрсдөө зориулж өөрийнхөө биед харуулж хийж болохоор ер нь аягүй сонирхолтой хувцас болж байна. Зураг авалтыг одоо чи яг хувилаад бодвол чиний сэтгэлд одоо хэдэн хувьтай? 90%. 90%. 10% нь яагаад дутаж байна? Жоох удаан. Нөгөө зураг авалтын үргэлжлэх процесс удаан байна гэсэн үг тий. Өнгөрсөн жилийн тэмцээнд чамайг орж исэн гэсэн шүү дээ. Өнгөрсөн жилийн орж исэн тэмцээн энэ жилийн тэмцээн хоёр юугаар ялгаатай? Өнгөрсөн жил болохоор бидний яг хариуцсан яг бүр дагаж явж исэн хүн бол байхгүй. Энэ жил болохоор хост модель гээд гаргаж өгсөн. Тэгээ хост модель болохоор бүх юмыг хариуцуулаад яг жин там бүгдийг бэлдээ явж байгаа болохоор маш цэгцтэй явж байгаа. Өнгөрсөн жилийн хувьд бол ерөнхий студи студ одоо объектууд дээр ер нь очиж авдаггүй, дандаа гадаа талбайд авдаг байсан. Энэ жил болохоор студид ихэвчлэн авсан болохоор илүү чанартай гоё. Энэ жилийн зураг авалтанд бас сэтгэл бол хангалуун байгаа юм тий. За, тэмцээнд амжилт хүсье. Ирэх жилийн тэмцээнд орох уу? Харьцаж байна. За, амжилт хүсье. Keep coming with it. Keep coming with it. Keep coming with it. Place your bets on us. Get your money and flip it, yeah. Keep coming with it. Keep coming with it. Keep coming with it. Place your bets on us. Get your money and flip it. За, үзэгчдээ, энэ баахан улаан цагаан даашинзтай хүүхнүүдийн дунд нэг шар хар даашинзтай хүүхэн гэнэт гараад ирлээ. Энэнийг ямар учиртайг нь тодруулъя. За, энэ ямар учиртай шал өөр юм гараад ирэв. А энэ болохоор би нөгөө охидуудтайгаа нийлээд бас өөрийнхөө сошиал дээр reel content бүтээгээд явж байгаа. Тэгээд үүнийхээ хүрээнд бидэд бас гоё юм бөөндөө гоё catwalk хийгээд гоё алхах гээд бэлдсэн байна. Дизайнер зориулж бэлдэж байгаа юм уу те. За. Зураг авалт одоо ер нь төгсөх тал руугаа хандж байгаа. Одоо хандж байгаа шиг байна. Сүүлийн нэг модель үлдсэн байх шиг байна. Чи бол зураг авахгүй юм те? Авах юм уу? Би юу харин яг цагаалаас харна л даа. А цаг хэр одоо сунжиж байгаа шиг. Бид яг нөгөө нэг цагийн хуваарийн дагуу аль болох ер нь цагаа маш сайн барьж явж байгаа. Тэгвэл өдөрт ер нь 2 3 хөтөлбөртэй байгаа болохоор тэгэл цагандаа тааруулаад явдаг бүгд. Би сүүлд нь л явдаг шүү дээ. Сүүлд нь явн чангаж хамгийн эцсийг ингэж тушгиж байгаа байна. Гэхдээ чиний шар палаажтай гоё харагдчих шүү. Баярлалаа. Биш нэг юм асуу, ийм улаан шар палааж хаагуур зараад байна. Оо, тэгээд хүсвэл дизайнеруудаа холбогдоорой. За, үзэгчдээ, сүүлчийн моделийн зураг авалт эхэлсэн байна. Тэрийг очиж үзье. Саяны авахсан зураг авалтын талаар сэтгэгдлээ олж. За, ерөнхийдөө яг ийм байдлыг анх удаа авах байна. Гэт яг сандралтай байна. Гэт яг гоё шотод гарсан байх гэж бодож байна. Би шотыг хажуугаас харсан, гоё шот гарсан нь бол тодорхой. Тэрийг бол би чамд 100% хэлчихье за юу. Яг ийм байдлаа гэдэг нь юу гэсэн үг? Одоо ерөнхийдөө энэ болохоор нөгөө жоохон этгээд маягийн юм шиг мөрлөө бас давхар нөгөө эмэгтэй одоо эмэгтэй хүний биеийн хэлэмж болон галбир гарч байгаа болохоор нэг жоохон тиймэрхүү байдалтай гэж хэлж байгаа. Өмнө жил бол тэмцээнийг ер нь мэдчихсэн үү? Энэ тэмцээн болж исэн гэж. Яг хав сонсож исэн. Тэгээ яг хав энэ жил болохоор нөгөө манай танилын хүрээлүүд маань их санал болгож байсан болохоор за яг хав нэг зориг гаргаад ороод үзье гээд зүрх шулуудаад орсон байгаа. Зүрх шулуудаад ортол топ оролд орсон тий. За, гоё юм шүү дээ. За, тэмцээнд нь амжилт хүсье. Баярлалаа. 8 дахь дугаар дээр их сонин сонин юм их боллоо анх удаагаа. Тэр нь яаж юм гэхээр зэрэг нэг зурагчин хоёр дугаар дараалаж орлоо. Дээрээс нь нэг дугаарт их олон модель орлоо тий. Бас дээрээс нь энэ дугаарт орж байгаа бүх моделиуд маань фитнесийн тамирчин бүгд биш байлаа. Шал өөр тий. Өөр одоо бүр гоё тэмцээнд оролцож байгаа шилдгүүд одоо энэ удаагийн дугаарыг маань чимлээ. Этгээд нөгөө ингээ скотчоор хорооцсон тий. Тэрэнд нь тохируулж аль болох этгээд авахыг л хичээлээ. Өмнө нь бол тэгэл аль болох нөгөө гоо сайхныг илүү эмэгтэйлэг харуулах гэж эсвэл тэр спортлог харуулах гэж юм гэдэг. Тэгдээс өнөөдөр болохоор зүгээр жоохон тийм замбраагүй юм шиг тий. Гэрэл нь хүртэл хаа хамаагүй ингээд тусч муссан. Сүү өдөр нь хүртэл хаан хамаагүй унтсан нэг юм. Тэгсэн хэрнээ тэнд нь бас мэдээч эмэгтэй хүн гоо сайхныг нөгөө харуулах гэж. Ер нь бол миний хувьд өнөөдрийн зураг бол маш хүнд зураг авалт байлаа. Тэгээ ерөнхийдөө одоо Европ хүний өнөөдөр юм гэрэл сүүдртэй зураг учраас Европ хүний ч юм уу те гаднаа хүмүүсийн нүүрний юм сүүдрийн энэ нэг одоо өнцгнүүд ер нь нэг арай гоё тийм харагдаад. Аа тэгтээ манай бас Монгол зураг бас гоё. Тэгээ зургууд нь гарахаар харна үсттэй. Манай нэвтрүүлгийн нөгөө нэг юм дүрэм гэх юм уу? Ийм байдаг шүү дээ. Нэг дугаарт орсон зочны зургийг дараагийн дугаарын эхлэлд ингээд угаалгаж өгдөг те. Аа ийм одоо уламжлал байдаг. Тэгэхээр зэрэг энэ удаагийн дугаарт би гаднаас ирсэн гурван моделийг гурвуулангийнх нь зургийг угаалгаад тэгээд 5 5 зураг нь үү? Нэг нэг зураг гэсэн. Нэг модель нэг зураг гэсэн үг шүү дээ. 5 5 зураг өгөөч гэсэн. Тэгээд нутаг руугаа явахаас нь өмнө одоо ингээд Одоо 3 4 хоногийн дараа явчих шүү дээ. Байсныхаа энэ хугацаанд одоо нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа гэдэг ингээд зургийн дурсгал болгоод ингээд өөртөө хадгалуулах гэж бодож байна би гурван модель гадаад модельтой. Тэгэхээр зэрэг надад зурагнууд маш яалтай хүмүүсийнхаа зургийг асууж тэрийг би ингээд угаалгаж одоо бэлтгэх хэрэгтэй тий. Тийм яг энэ жилийн манай Power Expo одоо илүү цар хүрээтэй өргөн хүрээтэй болж байгаа. Яагаад гэхээр түрүү жилийн манай Power Expo маань Азийн шилдэг авто мото спортын одоо шилдэг фестивал гэдэг шагнал авсан. Тийм Монголоос бол өөр ямар ч одоо фестивал авч байгаагүй. За үзэгчид ээ манай Seal content-ийн 8 дахь дугаарыг одоо тасархай чимж өгсөн Power Expo-гийн тий Racing Top Model Asia-д оролцож байгаа энэ одоо <clears throat> шилдэг моделиудаа маш их баярлалаа. Аа би чамд маш их баярлалаа. Seal content 8 дахь дугаар энэ хүрээд өндөрлөлөө. 9 дахь дугаараар удахгүй уулзцгаая. Баяртай. Баярлалаа. За.